Бүгдөө энэ цагт Матай номыг харъя. Матай номын 6. Матай номын 6-гийн 13 хүртэл уншия. Эзний заасан залбирал. Тиймд ийхүү залбир тэнгэр дэх бидний Аава таны алдар ариунаар дуурсдаггүй. Таны хаанчлал иртүгэй. Таны таалал тэнгэр чигээ газарт бас биелтүгэй. Бидний өдөр тутмын хүнсийг өнөөдөр бидэнд хайрлаач. Бид өртөнгүүдээ уучлсны адил өөрсдийн минь өрийг уучлаач. Биднийг уруу датлахад бүү автуулаач. Ёрын муугаас гэтлэгээж хаанчлал хүч чадал алдар мөнхөд таних. Амен. 나라와 권세와 영광이 아버지께 영원히 있사옵나이다. 아멘. Дахиад эзний өмнө залбирцгаая. Бурхан эзэн минь танд талархъя. Энэ цагт эзэн минь талархсан сэтгэлээр эзэн таны өмнө өргөлөө өгсөж байна. Эзэн минь та миний хүлээн авч өрөөж өргөлж эзэн минь таны 5-7 загсны дүүрлийг дүүргэж туслаач. Үргэлж эзэн минь та удирдах, та хэрэглээч. Эзэн минь энэ цаг таны үгийг сонсохыг хүсэж байна. Пагсын пасторын дээр эзэн таны үгийн мэрэгэн ухаан мэдлэг хүч чадлыг дүүргэж бүрэн төгс үнний үгийг дамжуулахад туслаач. Мөн сонсож байгаа интернетээр хамт байгаа хүн болгон дээр эзэн таны ариун сүнсний хүч чадал дүүрэн бич ариун сүнсээр эзэн таны хүслийг ухаан ойлгоход туслаач. Орчилж байгаа миний дээр эзэн таны ариун сүнсний мэрэгэн ухаан хүч чадал дүүрэн байж монгол хэлээр эзэн таны үг дамжуулан орчуулахад энэ цагт ариун сүнсээр туслаач. Аврагч эзэн Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За жинхэнэ итгэл хичээлийн маань цуврал хичээл байгаа. Энэ 245 дахь цаг байна. За номлын сэдэв Бурхны хүсэл 6 дахь сэдэв. За энэ Бурхны хүсэл гэдэг энэ жижигхэн бяцхан энэ бол сэдэв байгаа. Эзний залбирлын эзний бидэнд заасан залбирлын талаар номлож байна. Тэгэхээр энэ эзний заасан залбирал ямар чухал залбирал вэ? Тийм учраас бид нар энэ жижигхэн цуврал хичээлийг бол хийж байна. За өнөөдөр болохоор таны хаанчлал иртүгэй, таны таалал тэнгэр чигээ газарт бас биелтүгэй. Тэнгэр гэдэг нь Бурхны хүслийн дагуу бүрэн төгс болгогдсон. Тэгэхээр бид нар үгийг харахтаа цор ганц бүрэн төгс Бурхан болон Бурхан бол түүний илгээсэн Есүс Христийг мэдэх нь мөнх амиа гэж хэлсэн бөгөөд энэ цор ганц үнэн Бурхан гэдэг нь маш их чухал. Энэ бол цор ганц Бурхан өөр адилхан үнэтэй адилхан Бурхан байхгүй гэдгийг хэлж байна. Бид нар Бурханы нэрийг харахтаа таны нэр ариунаар дурсагдаж гэж хэлэхэд бол Есүсийн нэрээс өөр нэр байхгүй. Есүсийн нэр бол авралын зам нэр бөгөөд Есүсийн нэр бол Бурханы нэр. Есүсийн нэр бол Хүү ариун сүнсний нэр бөгөөд цор ганц гэдгийг бол бид нар сайн ойлгох хэрэгтэй. Цор ганц гэдэг маань дахиад хэлэх юм бол зөвхт гэсэн үг. Зөвхт гэсэн энэ үг маань цор ганц гэсэн утгатай. Тэнгэр гэдэг маань Бурханы бүрэн төгс. Бурханы бол гайхамшигтай хүслээр бүрэн төгс болсон тэр бол тэнгэр. Тэгэхээр бид нар тэнгэрийн талаар өнгөрсөн цагт бол сонссон байгаа. Тэгэхээр би энийг бол давтан яриад тэгээд та бүгд болохоор энэ серизийг бол дахиж сонсох юм бол ойлгоно. За тэнгэр гэдэг маань тэнгэр гэдэг үг маань Библийн үгэн дээр маш их бичигдсэн байгаа. За тэнгэрийг харахтаа бид нар бодтой түүний дөрв энд байна. Тэнгэрийн сүүдэр нь зураг нь энд байна. Тэнгэр болохоор Бурханы өргөөний дөрв бас байна. Тэгэхээр бид нар Бурханы өргөөг харахтаа тэнгэрт байгаа тэр зүйлийн сүүдэр буюу загварнаа гэж харж болох нь. Тэгэхээр энэ газар дээр байгаа Бурханы өргөө бол загвар бөгөөд тэнгэрт байгаа тэр өргөө бол жинхэнэ бодтой. Тэнгэр гэдэг маань жинхэнэ бодтой
зүйлүүд тэнгэрт байна. Тэнгэр гэж бид нар хэлэхэд бол 하늘 어떤 장소 тэнгэрийн ямар нэгэн байршил гэж бодож болохгүй. Тэнгэр гэж хэлэхэд тэрний газар, тэр тэнгэр гэдэг тийм, за тэгэхээр энэ агаар оторгүй. За энэ ертөнц, бидний амьдарч байгаа ертөнц бол материалын ертөнц, материалын зүйлсүүд байгаа учраас өшөө энд юу байна вэ гэхээр орчин байна, 또 시간이 있고 цаг байна. 여러 가지 제한들이 Маш олон бас материалын зүйлсүүдээр зогсохгүй, зовлон, өвсгөлөн энэ ертөнцид зөндөө байна шүү дээ. Тэгэхээр энэ огторгүй дэлхий бид нар харах юм бол, за Эхлэл номын 1-ийг бид нар харах юм бол Бурхан нар сарыг бүтээсэн, нар сарыг бүтээж, оддыг бүтээж, тэгээ тэнд бол маш олон энэ од гаригс бол бүтээгдсэн. Тэр дотор байгаа тэр зүйл бол агаар гэж хэлнэ. Агаар дотор байгаа зүйлүүдийг бол юу гэж хэлэх вэ гэхээр Бурхан тэр нар сар одод тэр цаг үе, тэр цаг үе уйлрал нэг удаагийг бол бүгдийг бол Бурхан бүтээсэн. Тэгээ энэ болгон бол огторгүй дотор энэ ертөнцид байгаа зүйлүүдийг Бурхан бидэнд хэлж өгсөн. Харин тэнгэр бол тийм биш ээ. Тэнгэр болон газар. За тэнгэр болон газар дээрх байгаа материалын ертөнцийн бол маш их ялгаатай. Тэнгэрт бол нар одод эргэж байна. Харин энд бол дэлхий минь өөрөө эргэж байна шүү дээ. За дэлхий бол ингээл нар сарыг тойроод эргэж байдаг. За тэгэхээр энэ дэлхийн эргэлт, энэ хурд бол нэлээд бас бага хэмжээгээр хурдтай болсон. За тэгэхээр энэ ертөнцийн бол цаг хугацаа дотор байгаа энэ бүх зүйлс бол энэ ертөнцийн байгаа цаг хугацааг хэлж байна. Тэгэхээр бид нар тэнгэр гэж хэлэхэд бол энэ нөхцөл байдлыг хараад тэгж ярьж болохгүй. Тэгэхээр энэ ертөнцид нүдэнд харагдаж байгаа тэр тэнгэрээр бид нар зөөрлж болохгүй. Тэнгэр гэдэг мэн сүнс. Амен. Тэнгэр гэдэг мэн сүнс, Бурхан бол сүнс гэж Библиэлд хэлсэн байдаг. Тэгэхээр сүнс болсон Бурханы дотор бол тэнгэр байна гэдгийг бид нар сайн мэдэх хэрэгтэй. Тэнгэр бол бидний дотор өшөө илүү үүнийг мэдэх юм бол мөнхөд орших тэр зүйл бол тэнгэр байгаа. Амен. Тэгэхээр энэ бол сүнс. Тэгэхээр бид нар энэ тэнгэр гэж хэлэхдээ тэнгэр байж тэрэний дотор бол үнэн байгаа зогсохгүй. Тэр тэнгэр өөрөө нийттэй. Тэнгэр бол ам бялхан дүүрэн байгаа зогсохгүй. Тэнгэр бол сүнс, ам, ариун алдраар дүүрэн, Бурханы алдраар дүүрэн байна гэхээр бид нар энэ ертөнцийг хараад бол дүүрэн байна гэж хэлэхээс өөр аргагүй. Харин тэнгэрийг бид нар хэлэхдээ яагаад тэгэхээр тэнгэр бол жинхэнэ бодиттой учраас юутай зүйрлүүлэх боломжгүй. Тэнгэрийн сүүдэр нь бол энэ газар дээр байна. Амен. Бурхан бол сүнс. Тэр тэнгэр болон тэр Бурханы дотор сүнс, ам, алдар, үнэн, бэлхэм дүүрэн байгаа газар бол Бурханы хаанчлал буюу Тэнгэрийн улсыг хэлж байна. Тэгэхээр бид нар энийг нэлээд гүнзгий сайн ойлгох юм бол Бурханы хаанчлал, Бурханы улс гэдэг маань зарим газартаа харанхуй, зарим газартаа гэрэлтэй тийм зүйл бол байхгүй. Энэ тэнгэр нийтдээ бид нар бол энийг сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр цор ганц гэдэг маань бол ерөөсөө Бурхан. Тэгэхээр энэ ертөнцид бол сайн муу зүйлүүд байна, харанхуй ертөнц гэж байна. Тэгээд бол Деважин гэж байна. За тэгээд сүм чуулган байна. Харин тэнгэрт бол тийм биш ээ. Тэнгэр бол бэлхэн дүүрэн гэж бол хэлэх боломжгүй. Харин жинхэнэ бодиттой Бурханы хаанчлал тэнгэрт байна гэдгийг бол бид нар харж ойлгох хэрэгтэй. Амен. Тэнгэрт
За энийг буруу ойлгох юм бол ингээд гайхаж магадгүй сайн анхааран сонсохыг хүсэж байна. Тэнгэр бол жинхэнэ бодиттой. Тэнгэрийн тэр загвар нь болохоор энэ бурхны сүм чуулганыг хэлж байна. Есүс Христ ирээд энэ бурхны өргөг нураа гэж хэлсэн. Библиэлд. Тэгэхээр тэр Есүс тэрийг ямар утгаар хэлсэн бэхээр өөрийнхөө биеийн талаар хэлсэн шүү дээ. За Иохан номыг харъя. Иохан номын 2:19. Иохан номын 2:19-ыг харъя. Иохан номын 2:19-с 21 хүртэл харъя. Есүс тэдэнд энэ сүмийг нураа би үүнийг 3 өдрийн дотор босгоно гэсэнд юудэчүүд энэ сүмийг барихад 46 жил шаардсан байтал үүнийг та 3 өдрийн дотор босгоно гэж үг. Харин Есүс өөрийн бий болох сүмийн тухай айлдсан ажээ. Амен. Тэгэхээр Есүс болохоор энэ бурхны өргөөг хараад сүмийг хараад өөрийнхөө биеийн талаар хэлсэн. Иохан номын 1-ийг харах юм бол уг бурхантай хамт байсан бөгөөд тэр үг нь бурхан гэж Иохан номын 1:1 дээр хэлсэн. Уг махбод бидний дунд ирсэн. Тэгэхээр энэ ертөнц болоо зүгээр л нэг ертөнцийн дүр зураг үг болсон тэр нэгэн махбод болж ирсэн. Жинхэнэ бодиттой. Харин Тэнгэрийг бол бид нар харах боломжгүй. Тэнгэр гэдэг маань сүнс бөгөөд бурхантай хамт байгаа. Бурхан бол сүнс гэж хэлэхэд Тэнгэрийн бол хэлж байна. Сүнс түүнээс мөнхөд сүнс аим алдар түүний дөрхөөр энд байгаа тэр сүудрийг хэлээгүй байна. Харин тэр тэнгэрт байгаа тэр бүхий зүйлийг харуулах боломжтой тэр нэгэн бол Есүс Христтэй. Амен. Есүс бурхны дөрх. Амен. Хоёрдугаар Коринт номын 4:4-ийг харъя. Уншъя. Энэ эрен үеийн бурхан үл итгэгчдийн бодол санааг сохолсон учраас тэд бурхны дүр болох Христийн алдрын тухай сайн мэдээний гэрлийг үзэхгүй болжээ. Амен. Есүс бол бурхны дүр гэж энэ дэр хэлж байна. Тэгэхээр бид нар энийг харах хэрэгтэй. Энэ ертөнцид байгаа энэ бүх зүйлүүд бол зүгээр л нэг загвар сүүдэр. Харин энэ тэнгэр, за энэ тэнгэр гэж би солонгосоор бичээ. За энэ сансар огторгүй харанхуй ертөнц дотор байгаа энэ бүхий зүйлүүд. За энэ бол сүм гэж хэлсэн. Сүмээр зогсохгүй. Энэ бүхий л бүтээл бол нэг загвар сүүдэр. Тэнгэрт байгаа тэр тэнгэр бол жинхэнэ бодиттой. Тэнгэрт байгаа тэр бүх зүйлийн сүүдэр. Харин Есүс Христийн хувьд сүнс болсон бурхан тэгэхээр Есүс Христ бол бурхны дөрх. Энэ бол Есүс Христийн бурхны дөрх бол Есүсийн Есүс Христ бурхны дөрх болохоос биш бурхны загвар биш ээ. Тэгэхээр энэ тэнгэрт байгаа энэ бүхий л бодиттой зүйлүүдийн тэнгэр болон бурхан болон бурхны жинхэнэ бодиттой дөрх бөгөөд бурхныг илчлэх боломжтой тэр дөрх бол Есүс Христтэй. Амен. Тэгээ Есүс болохоор хэлэхдээ энэ сүмийг нураа гэж хэлэхэд бол өөрийнхөө биеийг хэлсэн. Энэ сүм бол юу вэ гэхээр тэнгэрийн зүгээр л нэг загвар сүудрээ гэдгийг хэлсэн. За тэгээ Есүс бол энэ сүмийг нураа гэж хэлээд Есүс хэн бэ?
Есүс 누구도 볼 수 없는 хинч харах 하나님, боломжгүй бурхан, 영이신 하나님, сүнс усан 누구도 볼 бурхан, 수 없는 이 хинч харах боломжгүй 세상에 энэ бодиттой 형상으로 오신 분이라는 것입니다. тэр 그래서 бурхны дүр 예수 төрхөөр энэ 그리스도가 газар 여기 дээр 있을 ирсэн. 때는 Есүс Христ энэ 이거는 газар дээр байхад 작은 자고 크든 болоод энэ сүм болон энэ 하나님을 огторгуй энэ харанхуй 위해 ертөнц болоод загвар бөгөөд харин Есүс Христийг энэ ертөнцийн дээр ирэхэд бурхны харах дүр төрхөө. Тэгэхээр бид нар Есүс байхгүйгээр бид нар хизээч 하늘을 볼 수가 없어요. энэ ертөнцөөс Тэнгэрийг бол харах боломжгүй. Харин бид нар Есүс Христтэй уулзснараа 구원받고 аврал аваад мөнхийн унс руу яваад зогсохгүй 하늘을 Тэнгэрийн 내 안에 тэр 모시는 бурхны тэр 것입니다. Тэнгэрийг бидний дотор болоод байна гэдгийг мэдэх хэрэгтэй. Марк номын 1:14-ийг харъя. 나가보고 1장 14절 15절인데 Марк номын 1:14-5-ыг харъя. Иохныг баривчилсны дараа Есүс Галилд ирж Бурхны сайн мэдээг тунхаглан тэр цаг биелээ одоо Бурхны хаанчлал айсуу гимжиж сайн мэдээнд итгэхтэн гэж байлаа. Амен. 아멘. Амен. 지금 하나님의 나라가 가까이 왔다. Бурхны хаанчлал ойрхон ирлээ гэдэг маань энийг хэлж байна. 그런데 이 자체 하늘 나라가 내려왔다라는 게 Тэгэхээр энэ үг бол Тэнгэрийн улс тэр чигээр энэ газар дээр ирчлээ гэж хэлж байгаа юм биш, харин 예수님이 오신 것을 말하는 것입니다. Есүсийн ирсэн нийг хэлж байна. Тэгэхээр энэ Тэнгэр болон энэ Бурхны дүр төрх гэдэг нь Есүс Христ энэ газар дээр ирсэн учраас Тэнгэрийн хаанчлал ойрхон ирсэн байна гэдгийг хэлж байна. Амен. 그냥 물들어서 Тэр бол 물들어서 өөрөө 하나님한 어떤 보이는 작은 조각이 아닙니다. Бурхан 그분 자체가 Есүс Христ гэдэг нь нэг жижигхэн чулууны өдс биш, харин Есүс Христ энэ газар дээр ирнэ гэдэг нь Бурхны хаанчлал ойрхон ирсэн байна гэдгийг бид нар мэдэх хэрэгтэй. 하나님의 나라가 여기까지 온다는 Есүс хэлэхдээ Бурхны хаанчлал энд байна, тэнд байна гэж бүү хэлээ. Харин та нарын дотор байна гэдгийг хэлсэн бөгөөд харин тэгээд энэ улс миний дотор байгаа юм биш. Жинхэнэ Бурхны дүр болсон Есүс Христийн нэр миний дотор байж Есүс миний дотор байна гэдгийг бол Бурхны хаанчлал бидний дотор байна гэж хэлээд байна. Амен. Тэгэхээр бид нар энийг харахтаа энд бол хөдөлж байна. Огторгуй болоод байнга л эргэж байна. Огторгуй бол сансар огторгуй дэлхийн маань байнга л хөдөлж байна. Харин Тэнгэрт юу байна гэхээр Тэнгэр өөрийн хүслийн дагуу төлөвлөгөө байна. 경륜이라고 그러죠. 이 우주 안에는 이 우주의 모든 Тэгэхээр энэ сансар огторгуй дотор ертөнц дотор өөрийн гэсэн болоод арга барил бүх зүйлүүд байна. Тэрийг бол дагаж үлдэж хийж байна. За энэ сансар огторгуйгаар зогсохгүй энэ хорвоо ертөнц улсууд байна, үндэснүүд байна, нийгмүүд байна. Бүхий л арга барилуудын өөрсдийн тэр арга барил улс үндэсний дагуу бол эргэж байна шүү дээ. 그렇지만 지금 Тэсэн ч гэсэн 이 우주에 있는 그 모든 일들이 энэ огторгуйд болж байгаа энэ сансарт болж байгаа энэ дэлхийд болж байгаа энэ бүхий л энэ зүйлүүд бодвол энэ Тэнгэрийг хөдөлгөх ажил биш ээ. 그러나 이것은 이대로 움직이고 있습니다. Тэгэхээр энэ дэлхийн маань бол эргэж байна. 있는데 Гэхдээ энд Бурхны хүсэл гэж байна. Бурхны хүсэл 이 세상과 상관없는 энэ ертөнцөөс хамаагүй Бурхны хүсэл. 상관이 Энэ ертөнцид хамаагүй. Гэхдээ хамаатай боловч хамаагүй. 경륜이라고 그래서 Тэр бол төлөвлөгөө. 매주 있죠. Бид нар Эфес номын 1-ийн эзний өдөр болгон уншдаг байгаа. 1:9-ийг харах юм болвол тэр түүний дотор зориг тавьж сайн таалныхаа дагуу хүслийнхээ нууцыг бидэнд мэдүүлв. Энэ нь цагийн дүүргийг гүйцэтгүүлэхийн тулд Тэнгэр дэх ямс ба газар дээрх бүх ямсыг Христ дотор нэгдэх зорилготой байж. Тэгэхээр тэнд бол Бурхны хүсэл байна. ертөнц бол ертөнц дотроо эргэж байна. Харин Есүс юу гэж залбираа гэж хэлсэн бэ гэхээр та нар хүсэлт нь Тэнгэрч шигээ энэ газар дээр биелэгдэх болтугай гэж залбираа гэж биднэрт зааж өгсөн. Залбираа зогсохгүй. Миний амьдрал энэ хүсэл Тэнгэрийн төлөвлөгөө. Энэ Тэнгэрийн төлөвлөгөөнд би өөрийгөө бол тааруулан
амьдраа гэдэг хэлж байна. 관련하라. 관계가 있도록 하라. Харилцаатай байхаар 하늘에 이 뜻이 있고 Бурханд Тэнгэрийн унсад бол хүсэл төлөвлөгөө гэж байна. ертөнцид ч гэсэн төлөвлөгөө байна. Тэр маш олон хүмүүс бол энэ ертөнцийн хүслийн дагуу амьдарч байна. Сайн ч зүйл байна, муу ч зүйл байна. Гэхдээ энэ Тэнгэр Бурханы хаанчлалын хүсэл гэдэг маань маш их чухал зүйл нь юу вэ гэхээр 크게 보기 위해서 бид нар нэлээд том харахын тулд нэг Эхлэл номын 1-ийг харъя. 창세기 1장 Эхлэл номын 1 2절입니다. 창세기 Эхлэл номын 1-ийн 2-ыг бүгдээр уншъя. 1절과 2절. За 1 2-ыг уншъя. Эхлэл номын 1-ийн 1 2. Эхэнд Бурхан Тэнгэр газрыг бүтээжээ. Газар нь хэлбэрчээгүй, хоосон төдийгүй, оёоргүй, үний гадаргуй, харанхуй, бүрхэж Бурханы сүнс усны мандал дээр илэн халиж байлаа. Амен. Тэгэхээр энийг харахын бол Бурхан бүтээлийг хэлэхэд бол энэ хорвоо ертөнцийг хэлж байна, огторгой хэлж байна. Огторгой хорвоо ертөнцийг бүтээхээс өмнө бид нар бол үгийг гүнзгий харсан учраас Эхлэл ном бол энэ материалын ертөнц, энэ сэтгэлийг хэлж байна. Энэ ертөнцийн эхлэл. Тэгэхээр бид энэ үгийг хараад унших юм бол энэ эхлэл гэдэг маань хорвоо ертөнцийг бүтээхээс өмнө бол Тэнгэр гэж байсан юм байна гэдгийг бид нар ойлгож мэднэ. Тэнгэр байхад тэр Тэнгэрт Тэнгэр элчнэр дүүрэн байна. Тэр Тэнгэр бол Бурханы улс. Бурханы улс би болоход энэ сансар огторгой энэ дэлхий юу юм бэ гэхээр газар нь хэлбэрчээгүй, хоосон төдийгүй, оёоргүй, үний газаргууд харанхуй бүрхэж Бурханы сүнс усны мандал дээр илэн хальж байлаа. Тэгэхээр энэ газар маань юу ч байхгүй, хэлбэр төрсгүй, хоосон төдийгүй, оёоргүй, харанхуй байсан байна шүү дээ. Хорвоо ертөнц маань сансар огторгуйч гэсэн адилхан. Тэгэхээр энэ Тэнгэр гэдэг маань сүнслэг мөнхөд бүрэн төгс, харин тэр цаг үед энэ сансар огторгуй дэлхий маань ямар дүр төрхтэй байсан юм бэ гэхээр зүгээр л нэг хэлбэрчээгүй, хоосон төдийгүй, оёоргүй, зүгээр л газар байсан. Ус байсан. Шавар шавартай тэр шороо, хэлбэр төрсгүй шороо байсан. Эхнээсээ бид нар энийг харахтаа маш их үзэсгэлэнтэй, энэ бодвол сансар огторгуй дэлхий байсан юм бишээ. Харин Бурханы Тэнгэрийн улс төрөнд байсан бөгөөд тэр цаг үеийн Тэнгэр, өнөөдрийн Тэнгэр бол яг адилхан өөрчлөгдөхгүй. Энэ газар харин маш олон шалтгаан байна, маш олон түүхүүд байсан энэ газар дээр, энэ дэлхий дээр. Харин Бурхан тэр хүслийг дамжуулахдаа энэ сансар огторгой дэлхийн хүсэл биш, харин бүхий л Бурханы Тэнгэрийн хүсэл байсан. Тэгэхээр энэ газар дээр байгаа энэ зүйлүүд яагаад бий болсон юм бэ гэхээр Тэнгэрийн хүсэл учраас. За бидэнд бол гэр бүл гэж байна. За тэгээд бие биендээ хайртай хүмүүс бол бие бинийгээ хайрлаад хорим хийгээд хүүхэд гаргана. Тэгээд энийг бид нар сайн тодорхой харах хэрэгтэй. Тэгээд бид нар хүүхдийнхээ төлөө бүх юм өргөдөг шүү дээ. Тэгэхээр энэ гэр бүлийг бид нар уулаасаа харахтаа хүүхэд гаргахын төлөө бол гэр бүлүүд хорим хийгээд хамтдаа амьдардаг юм биш. Би чамайг сонгосон шалтгаан нь хүүхэд гаргахын тулд үгүй шүү дээ. Чи бол надад хамаагүй биш, харин эсэргээр энэ гэр бүлийг харахад энэ хүслийг харах юм бол эрэгтэй эмэгтэй хүмүүс хоорондоо бие биендээ маш хайртай байсан учраас бүхий л бие биендээ бол бүхий л хайраа, зүрх сэтгэлээ өргөж үнэхээр энэ гэр бүлийг бол босгох зүрх сэтгэлтэй байна. За тэгэл би бол эрэгтэй эмэгтэй хичнээн хөвгчтэй болоё гэсэн бодолч байхгүй. Зүгээр бүрэн төгс бие бинийгээ хайрлаж хамт байх хүсэлтэй байгаа учраас тэр хүсэл дотор хүүхдүүд бол төрж байна шүү дээ. Түүнтэй адилхан. Тэгээ хүүхэд бол нэг хүүхэд гарна, 10 хүүхэд гарна, тэр бол хамаагүй. Энэ гэр бүлийн хайр, энэ гэр бүл бол
ганц хүүхэдтэй учраас 그것이 харин 아니라 10 хүүхэдтэй учраас бэлхэм дүүрэн гэж бол хэлээд байгаа юм биш. 이 결혼했을 때 그 Тэгэхээр 뜻은 тэр хайртай улсууд, эрэгтэй эмэгтэй улсууд бол бие биендээ хайртай учраас 자들이 тэр 자녀거든요. хүүхдүүд гарна гэдэг нь тэр хүмүүсийн хайр нь дундаас гарч ийн шүү дээ. Тэгэхээр бурхны хүсэл гэж байна. Тэр хүсэл гэдэг маань энэ ертөнцийн хүсэл биш ээ. 하나님의 뜻은 Бурхны хүсэл гэдэг маань 하늘의 뜻이라는 Тэнгэрийн 것입니다. хүсэл. Амен. 아멘. Амен. 그러니까 이 우주에 상관없이 Тэгэхээр энэ огторгуугаас хамаарахгүйгээр бурхны хаанчлалын хүсэл төлөвлөгөө гэж байна. Тэр бол бурхны төлөвлөгөө. 그것이 이루어지고 Тэр 그것에 биелэгдэж 대한 모든 것이 다 그 초점을 지금 맞추고 있다는 тэгэхээр 것입니다. 그래서 이 세상에 있는 Тэгэхээр 모든 энэ 뜻이 ертөнцид байгаа энэ бүхий л хүслүүд бурхны хаанчлалын талаарх бурхны хаанчлалын хүсэл бурхны хүслийн дотор өнөхөр бүгдийг бол тааруулж амьдрах ёстой байдал харин ертөнцийн хүслийг дагаж амьдраад байна. Харин Есүс хэлэхдээ та нар түүний хаанчлах хүч чадлыг төрүүлээд хай гэж хэлсэн. Тэгэхээр энэ ертөнцид байгаа хүсэл бол маш их байна шүү дээ. За би үгээр бол ярьж байна. За би энд үгээр яриад зогсохгүй. Би үгээрээ та бүгд зураглаж харуулъя. Есүс энэ ертөнцийн эрэхтэй би аавын хүслийг хийхээр ирсэн. Тэгэхээр энэ ертөнцийн ажлыг хийхээр ирсэн биш. Харин ертөнцид ирээд Есүс ажиллаж байгаа хэдий ч гэсэн ертөнцийн ажлыг хийж байгаа юм биш ээ. Тэгэхээр энэ ертөнцид ажиллаж байна гэдэг маань Бурхны хаанчлалын тэр төлөвлөгөөг хүслийг би энэ ертөнцид ирээд хийж байна. 그렇기 때문에 거기에 대한 나의 인생이 거기를 합쳐가는 Тэгэхээр би 하나님의 놀라운 энэ амьдралаа бурханд өргөөд үнэхэр гайхамшигтай амьдрна гэдэг нь бурхны бүхий л тэр ажлуудыг мэдэх, бурхны бэлэг авьяасуудыг үзэж мэднэ гэдэг бол маш чухал. Тэгээ өнөөдөр би та бүгдэд юу хэлхийг хүсэж байгаа юм бэ гэхээр бидний хувьд машин байна. Машинд бол явгах чиг гэж байна. Тэр машин бол тэр явгах чигт явж байхад 우리 그 미국에 있을 때 우리 목사님 이제 은혜 받으시고 миний хувьд Америкт аавтайгаа амьдарч байхад аав маань болохоор Америкт очиод бурхан дотор ивэл авсан Юстонээс Ильян руу явсан. За Мами хүртэл явсан. Илээгээс Мами хүртэл явна гэдэг мэн. Америкийн нэг захаас нөгөө зах руу явж байгаатай адилхан тэгж явсан. Жинхэнэ маш их хурдтай. За тэгээд хурд хэтрүүлээгүй гэхдээ бол маш их хурдтай бид нар бол явсан. 거기에 이제 줄을 보면 캘리포니아 주가 있고 тэнд бол Калифорни гэж байсан. 멕시코 이렇게 주가 있어요. За тэгэл Мексико гэдэг янз янзын тэр дүүргүүд байсан. Тэнд бол ерөөсөө машин маш хурдтай давхиж байсан. 빌딩 지나가는 빌딩이 없어요. 그냥 사막이에요. Тэнд бол маш их газар нь агуу байсан бөгөөд том байсан бөгөөд элсэн цөл ихтэй ерөөсөө байшин барилга бол харагдахгүй байсан. Тэгээд бид нар болохоор тэгэхэд бол баруун зүгт явж байлаа. Машин дотор шоргоолж байна гэд бодоод үзье. Тэгэхээр тэр шоргоочны хувьд бол шоргоочны хувьд машин дотор байгаагүй гэж мэдэхгүй юм шүү дээ. Тэр шоргооцын хувьд бол би өөрийнхөө энэ амьдралаар амьдарч байхдаа баруун тишээ явъя. Баруун тишээ явж байна. Тэр шоргоож баруун тишээ явж байгаа гэдгээ бол өөрөө сайн мэдэхгүй юм шүү дээ. Гэтэл тэр машин доторгоо шоргоож бол урд зүг рүү явж байна. Бурхан ингэсэн ч тэгсэн ч миний хувьд хамаагүй би өөрийнхөө хүслийн дагуу амьдрий. Би бол урд зүг рүү явъя. Гээд урд зүг рүү явж байна. За тэгээ би эсрэг тишээ явъя. 열심히 하고 있어요. 아마 그 마일리까지 갈 동안 За тэгээ тэр Баами хүртэл явхад цаг хугацаа болоод орно. За би за машин урагшаа явж байхад би хойшоо явна гэд тэр шоргоолж машин доторгоо шоргоолж хичнээн хойшоо явсан ч гэсэн бид нар 4 хоног машинаар явсан. 4 хоногийн дараа тэр
шоргоож аль хүртэл явсан бэ? Хоошоо явах гээд урагшаа явцсан байж та машин дотор. Гэтэл түүний зүрх сэтгэл бол хоошоо явъя гэж хүсээд байна. За энийг бодоод үзье. За тэр шоргоожны хувьд бол эндүү жижигхэн шүү дээ. Жижигхэн учраас тэр өөрөө хаач байсан, ямар шийдвэр гаргасан хичнээн 지금 하나님보다 사람보다 бурхнаас хүнээс ч том биш. 하나님 말할 필요 없죠. 사람보다 За хүнээс ч илүү бол шоргоож тийм том биш шүү дээ. 뜻보다 크지 않잖아요. Хүний хүслээс ч агуу биш. 자기가 잘못한 거죠. тэгээд 어떻게 무슨 짐을 통해서 차에 들어오지는 шоргоолжны 모르겠지만 хувьд бол тэр машин яаж орж ирснийг бол сайн мэдэхгүй. Тэр шоргоолжид машинд орж ирсэн. За тэгээд тэр юу ч гэж хэлж байсан тэр машин 방향을 끝까지 갑니다. урд зүг рүү явж байгаа юм бол тэр шоргоол мэдээ машин дотор байгаа юм чинь хичнээн хоошоо явахыг хүссэн ч гэсэн урд зүг рүү л явна шүү дээ. Тэгэхээр хүний хувьд 주장이 있어요. өөрийнх нь бас тийм төлөвлөгөө байна. Бурхан намайг юу ч гэж байсан хамаагүй би ингэ шийдвэр гарганаа. Тэр бол хамаагүй бурханы төлөвлөгөө гэдэг мэн юу юм бэ? Бурханы хүсэл гэж юу юм бэ гэхээр 뜻이 있고 Тэнгэр гэсэн хүсэл байна. 지옥이라는 뜻이 Там гэсэн хүсэл байна. 나는 Төлөвлөгөө байна. За би там руу явахгүй. 안 간다. 상관없어요. Тэр бол бурханд хамаагүй. 하나님의 뜻이 딱 차잖아요. Бурханы хүсэл төлөвлөгөө 그때 끝입니다. биелэгдэх юм бол тэгэл дуусаа. 바뀌시면 Би бол бурханы шүүгдэхийг хүсэхгүй байсан шүүгднэ. Яагаад тэгэхээр бурханы хувьд агуу нэгэн учраас түүнээс агуу нэгэн бол байхгүй учраас амен. 더 큰 것이 없고 지금 작은 사람과 Түүнээс агуу нэгэн байхгүй энэ хүмүүс болон улс үндэснүүд бол бурхантай харьцуулах юм бол бурхан бол мөнхөд оршигч бурхан бүхийд бурханы дотор байгаа энэ бүтээлүүд бурханы хүслийн дагуу явахаас өөр аргагүй. Тийм болохоор би хичнээн сонгоод би бурхантай тэмцээд хэрэлдсэн ч гэсэн тэр бол хамаагүй. Энэ бол бурханы төлөвлөгөө. Бурханы төлөвлөгөө юу вэ гэхээр мөнхийн улс юм уу там юм. Тийм болохоор тэр өөрөө эндээс яаж юу сонгох вэ? Би бол сонголтыг хийгээд зүхтаах биш ээ, харин сонголтыг хийсэн ч гэсэн бурханы төлөвлөгөөнөөс зүхтаах боломжгүй. Бурханы хүсэл бол бүрэн төгс хийгднэ. Тэр та бүгд бодоод үзээрэй. Бид нар огторгуйг сансар огторгуй бид нар дурангаар хардаг байгаа. Батдаг том дурангаар. Тэр одод бол хичнээн хол байгааг бид нар сайн мэдэхгүй. Тэгээд маш олон оддыг бид нар хараад одод бол гялалцдаг шүү дээ. Тэгэхээр бид нар болохоор тэрийг яаж мэдэрдэг вэ гэхээр тэр од гинт гялалцсан гэдэг мэй. Хэдэн жил ордыг мэдхүү. Хэдэн жил, хэдэн мянган жил, хэдэн зуун жил, хэдэн үгүй тийм биш. За тэгээ бид нар тэр одыг харахад бол гялс гэж өнгөрдөг. Тэгэхээр тэр гялс гэж өнгөрхийн тулд тэр гэрэл маш их холоос энд ирэх тэр маш их хорн зайд эрэхтэй. Бид нар үнэхээр тэр одыг гинт гялс гэж гялзаад дуусахад бол заримдаа бидний амьдралдаа нэг л удаа харах боломжтой. Хүмүүс өхөөд маш олон цаг үе өнгөрч байж тэр од гинт гялалцсан гэдэг бол гялс гэж од байхгүй болдог ч тэрийг харах боломжтой гэдэг хэлж байна. Тэгэхээр тэр Тэгэхээр бид нар Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дурсагдаж таны хаанчлал Тэнгэрчхэн газарт тэр бурхны хүсэл бол агуу гэдэг хэлж байна. Бурхны хүсэл бол хувь хүн болгоны хүсэл биш. Хувь хүн болгоны төлөө бодох хүсэл биш ээ. Огторгуугаар зогсохгүй Тэнгэр мөнхөд оршигч бүхий Бурхны дотор бол бүгд хамаатай гэдгийг хэлж байна. Таны хүсэл Тэнгэрчгээ энэ газар дээр ч гэсэн биелэгдэх болтугай.
Би тэр дотор 들어가기를 원합니다. орохыг хүсэж байна. 하나님께서 지금 계속 이 방향으로 가는데 Бурхан бол тэр 같이 чиг зүг 거기에 урагшаа явж байхад 그쪽으로 би бол тэр Бурханы хүсэл дотор 나의 인생의 모든 내 생활도 그쪽으로 миний 나아갈 амьдралын 것이다. бүхий л цаг хугацаа бол тийшээ хамт дагаад явна. Энд одоо хэцүү тэмцэлдэх биш, харин түүний хүсэлд тааруулан амьдран алхаж явах хэрэгтэй. 그러니까 지금 여기에 있는 어떤 Тэгэхээр 일을 энэ ертөнцид 이동하는 байгаа 것이 ямар 아니라 нэгэн зүйлийг хийгч 지금 үйлдэх биш, 하늘에 지금 харин тэнгэрт 하나님의 байгаа. 시간표가 Бурхан 있는데 тэнгэрт бол 그것을 Бурханы 맞춰서 цаг 우리 хугацаа гэж 인생을 байна. 달려갈 수 Тэгэхээр 있다는 것입니다. би бол энд тааруулаад өөрийнхөө амьдралаар амьдрах хэрэгтэй. Хэрвээ би ингэж амьдрнаа гэх юм бол тэнгэрт 위대한 자야. агуу нэгэн 으뜸이 된다는 것입니다. үнэхээр тэр хамгийн 예수님께서 агуу 너를 먼저 그 나라 그 의가 구하라. тэргүүний байр суурьнд байгаа нэгэн. Тэгэхээр таны хаанчлах хүч чадал тэнгэрчийн газар дээр биелэгдэх болтугай. Тэгэхээр Есүсийн хүсэл гэдэг нь тэнгэрт байгаа зүйлүүдийг бол жоохон ч гэсэн амсаасаа гэдэг байгаа юм биш. Харин Бурхан хөдөлж байна. Бурханы тэнгэрийн хаанчлал хүсэл хөдөлж байна. Тэгэхээр би энд хамаатай байна уу, үгүй байна уу гэдэг нь чухал. Би болохоор Бурханы хүсэлд тааруулж амьдрах хэрэгтэй. Тааруулаад амьдрах юм болоод Илч Паул хэлсэн шүү дээ. Энэ би миний бие биш ээ. Миний энэ бодол санаа ч гэсэн минийх биш ээ. Энэ бүхий л зүйлийг бол Бурханы хүсэлд би тааруулан амьдарч байна. Бурханы хүсэлд тааруулж амьдрна гэдэг маань энэ бол миний миний амьдралын сүнслэг ертөнцөө. Амен. 그 차원에서 여러분은 Тэр өнцгөөс бид нар бол дуулууртай байх хэрэгтэй. Амен. Дуулууртай даруй байна гэдэг маань Есүс ч гэсэн дуулууртай даруй байсан. Есүс болохоор ойлгох дуулуур гэж байсан. Мөн ойлгоогүй зүйл ч гэж байсан. Есүс ч гэсэн хамгийн сүүлд Бурхан минь та яагаад намайг хаяв гэж бол хэлсэн загалмаа дээр байх та. Тэгээд Есүс ч гэсэн мэдэхгүй зүйл байсан ч гэсэн эцсийн хүртэл дуулууртай байж бүхий л цагт бүгдийг бүрэн гүйцэтгэлээ гэдэг загалмаа дээр цовдлогдож өгсөн шүү дээ. Тэгэхээр энэ дуулуур даруй байдал гэдэг маань таны хүсэл тэнгэрчгээ энэ газар дээр биелэгдэх болтугай. 그것을 내가 이루어가는 Энийг бол би хийж үйлдсэн хүн болохыг хүсэж байна. 여러분 그것은 아무나 할 수가 없어요. Энийг бол хэн дуртай хүн хийгээд идэх юм биш. Таны хүсэл тэнгэрчгээ энэ газар дээр биелэгдэх болтугай. Хэн хүссэн хийж чаддаг юм биш. Тэнгэрийг бид нар сайн мэдэх хэрэгтэй. 하나님의 나라의 Бурхны хаанчлал, Бурхны үгийг бид нар сайн мэдэх хэрэгтэй. Бурхны тэр хүсэл төлөвлөгөөг үнсгий сайн ойлгох хэрэгтэй. Тэр хүсэл төлөвлөгөөг ойлгохын тулд энэ тэнгэр хөдөлж байна. Гэх юм бол би энэ ертөнцийн хөдөлж байгаагийн дагуу би хөдлөө тааруулах юм биш. 여기 하늘 나라가 움직이는 거기 안에 내가 들어가서 Тэгэхээр энэ тэнгэр хөдөлж байхад би тэр дотор ороод хамт хөдлөх хэрэгтэй гэдгийг хэлж байна. Амен. 그러면 어떤 때는 이 Тэгэх юм 세상이 бол 움직입니다. энэ ертөнц хөдлөн 다 저쪽 방향으로 움직입니다. тэнгэр бол тийшээ хөдөлж байхад тэнд бол хавчлага зовлон үхэл хүртэл байх. 그것을 나는 Харин энэ ертөнц бол эсрэг тийшээ явхад би бол тэр цаг үед би сонгох хэрэгтэй. Үнэхээр амиач алдах боломжтой. Тийм учраас таны хүсэл тэнгэрчийн газар дээр биелэгдэх болтугай. Та бүгд бодоод үзэхгүй юу? Эзний өдөр. 땅으로 갔죠. Эзний өдөр энэ газар дээр байгаа юм шиг байгаа биз? 땅의 어떤 일주일에 7 хоногт 하루를 нэг өдрийг 회개하게 하나님께서 болоод Бурхны өмнө Христэд итгэдэг 와서 예배드리라 хүмүүс бол хүндэтгэл мөргөл өргөө гэж Бурхан тэр нэг өдрийг өгсөн юм шиг харагдаж байгаа биз? 그것은 지금 세상 것을 Тэр болоод 선택해서 ертөнцид 뜻대로 Бурхны хүслийн дагуу бүтээсэн үгүй тийм биш. Эзний өдөр, 주일의 예배 эзний өдрийн хүндэтгэл мөргөл гэдэг маань Тэнгэрийн зүйлс. Амен. 그래서 주일날 여러분 우리가 Тэгэхээр эзний өдөр бид нар энэ ертөнцид байж энэ ертөнцид бид нар эзний өмнө хэцүү хүндэтгэл мөргөл өргөж байгаа юм шиг бодогдож байна. Үгүй тийм биш. Эзний өдөр гэдэг бол 하늘이 이루어지는 날이거든요. тэр Тэнгэрийн тэр гайхамшигтай хөслөд бүрэн төгс биелэгдэж байгаа тэр өдөр. Тэр эзний өдөр гэхээр бол маш том тэмцэл болно. ертөнц 우리가 서쪽으로 가고 있어요. бодвол
баруун тийшээ явж байхад харин эзний өдөр 동쪽으로 가고 있습니다. болол эзэн 막 불어요. эсрэг тийшээ явж байна. Тэгэхээр энд бол тэр тэмцэлд нь 그 이유는 тэр 무엇이냐? шалтгаан нь юу вэ гэхээр 한 나라와 нэг улс болон 이 세상과 энэ ертөнц 이 세상이 Бурхны хаанчлалын ертөнц хоорондоо нэгэн зүүн тийш нэг баруун тийшээ явж өрсөлдөж байгаа учраас тэгэхээр миний хувьд яах вэ гэхээр 이 모양의 그 그림자를 보세요. тэгэхээр энэ дөрөх болсон 방주 안에 загварыг бид нар харъя. Тэгэхээр Нувагийн дотор Нува бол тэр усан онгоц хийсэн шүү дээ. Тэгэхээр энэ Бурхны хүсэл учраас тэр Тэнгэрийн зүйлсүүдийг Тэд би өөрийгөө бүрэн төгс хүлүүлнэ. Харин би энэ ертөнцид байгаа хугацаанд бол тэмцэж хэцүү зүйлүүд их болно. Тэгэхээр тэр эзний өдөр, эзний өмнө сахихын тулд би бүхий зүйлээ алдах боломжтой. 그런 싸움, Тийм тэмцэл, 그런 준비가 돼 있어야 돼요. тийм бэлтгэлтэй байх хэрэгтэй. Би ингэж тэмцэх юм бол бүх зүйлээ алдах боломжтой, нэр хүндээ ч алдах боломжтой тийм ээ. Тэгээ энэ ертөнц бол яаж явж байна гэхээр баруун тийшээ явж байна шүү дээ. ертөнц өөрийнхөө хүслийн махбодын хүслийн дагуу явж байна. Харин Тэнгэр хаашаа явж байна? 하나님의 뜻을 Бурхны хүслийг биелүүлэхийн тулд Тэнгэр бол хөдөлж байна. 어느 Тэхийн бол бид нар айл хүсэл дотор нэг байх ёстой вэ гэхээр 어느 뜻에 한 마음으로 бид нар нэг зүрх сэтгэлээр үнэхээр баптизм хүртэх вэ, нэг болох вэ? 그것을 생각 안 하고 있어요. Тэгэхээр энийг бол хүмүүс бодохгүй байна. Хэцүү байна гэл бурхан минь уучлаарай 우리에게 гэл бид нар өөртөө сонголт хийгээл нааш цаашаа яваал тэгж бодоод байна. 주기도문은 Харин эзний заасан залбирал 편안하게 편리하게 그냥 амар тайван дотор байгаа л тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дурсагдаж таны хаанчлал ирэх болтух бай гэсэн тийм залбирал бол биш ээ. 이 주기도문 할때 Эзний заасан залбирлыг бид нар хэлэхдээ хаанчлалаар зогсохгүй энэ сүнс болон сүнснүүд хоорондоо тэмцэлдэж байна. Тэнгэр болон ертөнц тэмцэлдэж байна. Тэгэхээр би бол аль газар харьяалагдах иргэн бэ? Иргэншилтэй вэ? Тэгэхээр би бол Тэнгэрийн иргэншилтэй. Би бол Тэнгэрийн хүн мөн үү? Мөн. Амен. Амен. 하나님의 나라가 Бурхны хаанчлал миний дотор байна яаж? Түүний тэр Бурхны төрөх болсон Есүс Христийн нэр миний дотор байгаа учраас мөн 아버지께 가서 би аавд очиод 담당했죠. яана гэлээ. 여기서 주시는 게 아니잖아요. Тэгэхээр бид нарт бол энэ ертөнцийн байхад өгөх гээд байгаа юм биш шүү дээ. Бид нар 아버지께 구해서 Есүсийн хувьд аав руу очиод ариун сүнсийг биднэрт илгээнэ гэж хэлсэн. Ариун сүнс бид нар дээр ирэх юм бол 한번 같이 놀아. тэгэхээр бид нар энэ ертөнцийн хамт сайхан тоглоод үзэхүү гэж хэлээд байгаа юм биш. 이 세상에서 Тэгэхээр энэ ертөнцид 한번 싸워볼까요? 이 세상에서 энэ ертөнцид сайн амьдрах уу, ямар нэгэн зүйлийг хийж үзэх үү гэж бодоод хэлээд байгаа юм биш. Ариун сүнс бурхан та нарын дотор ирэх юм болоод мөшөө илүү бүрэн төгс Тэнгэрийн иргэншилтэй хүн байж 여러분 진짜 하늘의 사람은 жинхэнэ Тэнгэрийн иргэншилтэй хүн гэдэг маань 비겁했습니다. маш их хавчлага байна. За өнөөдрийн хувьд ч гэсэн хэцүү байж магадгүй. За Христ итгэдэг хүмүүс мэдээж хэцүү ядрах зовх үе байж болно. Тэгэхээр бид нар энийг яаж харах вэ гэхээр ертөнц намайг алах гээд байна гэж бодох биш. Харин Тэнгэрийн тэр улс, тэр сүнслэг ертөнц, энэ материалын ертөнц хоёр хоорондоо бол нэг болж байгаа учраас тэмцэлдэж байна шүү дээ. Тэгэхээр бид нар энэ дунд байгаа учраас 내가 만약에 хэрвээ би 이 세상에 편하게 있고 싶다. энэ ертөнцид амар тайван байхыг хүсэх юм бол Тэнгэрийн тэр харилцааг шууд зогсоох хэрэгтэй. Бүр амарханаар зогсохгүй бурхантай харилцаагаа зогсоо гэдгийг хэлж байна. 빨리 이 세상에 적응하세요. Тэгэхээр 그러면서 энэ ертөнцид 모양대로 살고 нэг хүслийн дагуу амьдрал тэгэл ингээл 그러면 эргэж байгаахийн дагуу эргээл 어떤 차 안에서 왔다 갔다 하는 거하고 тэгэхээр тэр 똑같습니다. шоргоолж машин дотор нааш цаашаа явж байгаатай адилхан. Харин миний хувьд бол үгүй би бол Тэнгэрийн иргэншилтэй бурхны хүүхэд ариун сүнсээр дүүрэн хүч чадалтай эрх мэдэлтэй үнээр дүүрэн 하늘 그 영광 내가 충만하면 Тэнгэрийн тэр мөнхийн улсад дотор дүүрэн байх юм болвол би тэр шоргоолж биш. Би харин юу вэ гэхээр эзэн. 그 주인의 Тэр 목적에 эзний зориг 합력한
бурхан нэг байж 그 주인이 나를 저쪽으로 가서 거기서 무슨 일이 일어나 거기에 대한 эзэн намайг тэнд очиод нэг зүйлийг хийх юм бол би тэнд очиод яхаа мэдэхгүй зогсшоргоолж биш харин Есүс бид нарыг бол хэлэхдээ би чамайг найзаа гэж хэлсэн. Яагаад Есүсийн дагалдагч нар болсон шүү дээ бид нар. Тэр ертөнцид хамаатай зүйлд биш харин тэнгэрт хамаатай зүйлсүүдийг бид нар хийх хэрэгтэй. За энэ 11-ийг бол хүмүүс болоо сонгож шийж үлдээд байна. 11-ийн талаар бол ертөнцийн нүдээр хараад байгаа учраас маш их хэцүү. Сүм чуулган яхаараа пастор яхаараа 11-ийг тэр өргөл өргөгээд байдгийг гэдгийг л хараад байдаг. Харин 11-ийг бурхан юу гэж хэллээ? 11-гээ өргөө. Тэнгэрийн үе хаалгыг би та нарт нээж бүр бялхтал хайлтал салхитал өгнө гэж хэлсэн шүү дээ. Тэгээ энийг бол гэрчлээ та бүгд 11-ийг өргөснөр. Тэгэхээр бид нар бурханы хүсэл төлөвлөгөө дотор хамт хөдлөхийг бурхан хүсээд байна. Тийм хүмүүстэй бол бурханы гайхамшигтай бэлэг тэмдгүүд тийм сүм чуулган дээр бурхан ажиллана. Харин тусдаа өөрсдийнхөө хүслийн дагуу амьдарч байгаа хүмүүс хаяа нэг эзээ ингэж дуудаад харь хэлээр яриад байхыг хэлээд байгаа юм биш. Тэгэхээр бүгдээ хамт хэлхийг хүсэж байна. Би Тэнгэрийн хүн, би Тэнгэрийн хүн, би Тэнгэрийн хүн 3 удаа хэлээрэй. Би Тэнгэрийн хүн. Аамен. Тэгэхээр тэр бол маш гайхамшигтай. 지금 이 세상의 사람들은 그냥 번쩍하고 Тэнгэрийн ирэмшилтэй хүн. За тэгэхээр ертөнцийн хүмүүс болохоор тэр тэнгэрт байгаа оддыг хараад байна. Харин бидний хувьд бол маш их бурхны өнхөр гайхамшигтай ажлууд хийгдэж байхад ертөнцийн хүмүүс болохоор тэр од гяс гэж гэрэлтгийг хараад дуусаа. Харин тэгтэл бид нар бол тэрийг хараад зогсохгүй. Тэр од гяс гэд дөнгөрөө дуусах биш харин бурхны гайхамшигтай ажлууд хийгдэх тэр төлөвлөгөөний дотор бид нар байна. 지금 우리가 제가 전에도 말씀드렸지만 코로나 2년 반. За 2 жил хагас коронавигийн талаар би та бүгдэд урд нь ярьж байсан. 그냥 2년 반 그렇게만 보면 안 된다는 Тэгэхээр бид нар энэ корона 2 жил хагас гэж харж болохгүй. Харин тэнгэрт энэ бурхны ажлууд яаж хийгдэж байна гэдгийг бид нар мэдэх хэрэгтэй. 그래서 우리가 이 기도할 때는 Тэгэхээр бид нар залбирахдаа би өөрийгөө даруй болгосон залбирал би ертөнцийн хүслийг ертөнцийн хүсэл дотор би амьдрахгүй гэсэн энэ болгоноос би өөрийгөө таслан зогсоох залбирал. Таны хүсэл гэдэг маань тэнгэрт байгаа бурхны төлөвлөгөө энэ газар дээр биелэгдэх болтугай гэсэн үг. Амен. Амен. Тэгэхээр энэ тэнгэрт ямар сайн зүйл байна байхгүй хамаагүй энэ за тэгээ сүүлд нь бол хоосон тэр суу яриа байх биднэрт бол хамаагүй харин тэнгэр бурхны хаанчлал яаж хөдөлж байна бид нар тэн дотор байна. Амарханаар хэлэх юм бол бурхан яаж хөдлөх вэ гэдгийг бид нар харах хэрэгтэй. Дараачийн 3 дахь өдөр энийг тодорхой ярья. Та бүгд бол хэлэх хэрэгтэй. Би бурхны тэнгэрийн хүн болохыг хүсэж байна. Би одоо орой унтахаас миний сэргэг байгаа цаг бол би энэ тэнгэрт байгаа тэр хүн тэгэхээр бурхны хүсэл миний дотор биелэгдэж байна. Би үнэхээр тэнгэрийн харьяалтай хүн байна уу? Жохон ч гэсэн энд бид нар алдаж болохгүй. Бид нар мөнхийн улсад очих юм бол энэ болгон байхгүй болно. Одоо бид нар энд сүнслэг ертөнц одоо материалын ертөнц яаж хөдөлж яаж бурхны хүсэл хийгдэж байна. Бурхны хүсэл нь аль зөвж явж байна. Би хаана явж байна гэдгээ бас сайн мэдэх хэрэгтэй. Би бол жижигхэн чоргоолж юу аль эсвэл би эзэн үү? Эзэнтэй хамт нэг байна уу? гэдэг нь маш их чухал. Амен. Тэгэхээр бид нар бол тэнгэрийн хүмүүс болохыг та бүгдээс хүсье. Эзний заасан залбирал тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дурсагдаж таны
Таны хаанчлал ярих болтугай. Хүсэлтэн тэнгэрчгээ энэ газар дээр биелэх болтугай. Өдөр тутмын даалхыг энэ өдөр бидэндээ өгөөч. Бид үр дүнгуудаа уучлсны адил бидний өрийг уучлаач. Биднийг сорилтонд бууруулаач. Бозор муугаас гэтлгээж. Учир нь хаанчлал, хүч чадал, алдар сүр хүч шүүрч таны.